их жаргалын хос эрдэнэ 5 настай. Гэр бүлийнхэндээ хамгаас их хайртай хос эрдэнэ хүү 2013 онд төрчээ. Түүний дуртай өнгөнд цэвэр, идэх дуртай хоол нь бууз, өндөртэй хурга. Чөлөө цагаараа машинаар тоглох дуртай. Ирээдүйд боксч болох мөрөөдөлтэй. Мөрөөдөлтөд заавал хүрээрэй. Хос эрдэндээ амжилт хүсье. Заавал. Тэгээ чи ирээдүйд хариулж чадсан бол хоёлаа дараагийнхаа бэлгтээ болонлоор нь шүү. За яа даа. За, найзтай амжилт хүсье. Гэт би үрдээ эргүүллээ. Оба. Маань юунд дээр зогсох нь вэ? Бонг. Юунд дээр зогсох вэ? Бонг. Мишель дээр зогслоо. За, Мишель дээр маань бүжин гэсэн дууг мэдхүү. Мэдхүү. Оо, бүжин дууг мэддэг юм уу? Дэлхийн хүндийдээ мэдхгүй юу? Антошка мэдэн. Оо, түүн мэдсэн. За тэгвэл Антошка сонсчихлаа. За тэгээ. Антошка чинь гэст байгаа. Оо, танай дүү юм уу? Антошка дүү нь үгүй. Ана их. Оо, энэ. Бий нөгөө Антошка, Антошка гэдэг дуугаар төгс. Надаа сүүлд замдыг боломж олгож заяа. Сүүлний жинксээс өөр нэг дууд болчих. Тэг юм байна шууд чамайг дараагийн өөрөөр оруулъя. Чадна. За. Би өөрөө том мэдэн. Аа, дуусна. Тийм ээ. Тийм мама наашаад болчих. Мама наашаад манай тойтой тог. Аа, вэж ойлны хэвчэн догсон биш үү? Мэдэнч тавхия машин байж жав. Нам сэн унш. Нага мото тэдэ. Баяр хүргээ. За тэгвэл найз маань дараагийнхаа ойлоо амжилттай орлоо. За энд байгаа 9 тоноос нэгийг нь чи сонгоод би тэр тооных нь ард байгаа бэлгийг чамд хүнэ шүү. За энэ за. За та болгоны ард бэлэг байгаа. Тэр чи дуртай нэг тоо ойлоорэ. Би юу? Хаан тоон дуртай. Хитэ. Хав. Тавын тоо юу? За тэгвэл хамтдаа тавын тоог эргүүлээ. Оппе. Хаан сүг компани сүүсүм бүтээгдэхүүнийг хожлоо манай найз маань. Баяр хүргээ. Ингээд бас болоод ээ. Тэр найз маань намайг 3 толгой нүдтэй нь шүү заа юу. За. Яа. Нүдээ өрөөсөө нээж болохгүй шүү за. За. 1 2 3 чангаас чангаа нэрэ. Манай найз өөрт бид
нэг гарч ирээ. Аа би даа би дөөгөө. Тэрээ!